Нөхөрт гараад удаагүй байгаа охин ээжээсээ асууж байна гинэ. Ээжээ, хэрвээ аав таны хийсэн хоолыг голоод идэхгүй байвал та яадаг байсан бэ? Өглөө нь халаагаад өгчт юм аа миний ах. Маргааш өглөө л халаагаад өгчих. Манай найз арх уух нь ёстой дэнтлээ. Тэр мөсөлийг яаж архинаас гаргах вэ? Өө, амархан шүү дээ. Тасраас эрэхт нь гудамжны хог ухдаг халтар авгаатай хамт хэвтүүлээд уур чинь лаг гоё байсан шүү гэж хэлүүлчих. Хүний эд эрхтүүд хуралдаж байна гинэ. Тарих нэг эрхтэн хасахаар бүгдээс нь асууж байна гинэ. Харин элэг бөөр хоёр байдаг юм чинь нэгийг насчихөө. Тарих. Үгүй. Монголчууд их даарч явдаг болохоор бөөр хоёулаа байсан нь дээр. Тэгвэл уушиг хоёр байдаг юм чинь нэгийг насчаач. Хасаж болохгүй байна. Манай эзэн тамхичин юм чинь ганц уушигтай дисэхгүй. За, эцсийн шид. Хоёрын хоёр төмсгөний хэрэг байна уу? Энэ үед боо ууртайгаар босч ирсэн ээ. Миний төмсгөнүү чамд ямар гай болчих вэ? Харин тарих боов чи битгий босоод байл да. Юм бодож болохгүй шүү дээ.